Монгол ахын дүүсээ улс орон даяар өнтөө сайхан өвлжиж, өдрөөс өдөрт өнгө орч, өдөр уртсан уран дулаан хаврын сайхан удирлэлээ. Хөрөнгө баялаг цуглуулж, хурдан хугацаанд өвчтөг баяждаг хэмээн Монгол төмний бэлэгддэг хонин жил сайхан гарлаа. Уран цагийн ханш нээсэн эрхэм сайн энэ өдрийн мэндийг та бүхэндээ дэвшүүлье. Тарган тавтай сайхан хаварчиж байна уу? Хуучин оны төгсгөлөөр монголчууд бид түүхэнд анх удаа парламентын судалтаа улс төрийн бүх намууд нэгдэж үндэсний ив үеийн засгийн газар та бүхний нэрлснээр шийдлийн засгийн газар 3 дахь сарда цаг хугацаатайгаа уралдан ажиллаж байна. Хийсэн ажлаа хэлж ярихаа шоудлаг нь хэлж ярилгүй ажилдаа зүтгэхээр харагдсангүй хийсэнгүй гэж гуйлна. Энэ тоодуудын тайлал болгон их хурлын хаврын ээж чуулганы битүүний орой та бүхэнтэйгээ хийсэн зүтгэсэн хийх бүтээх ажил асуудлаа өргөн танилцуулж учир нь золгож байна. Шинэ засгийнхаа тэргүүлэх чиглэлээ эдийн засаг гэж тодорхойлсны дагуу их ажлынхаа үндсэн гол нурууг энэ чиглэлд зориулж ирлээ. Монгол улсын төсвийн зардлаа багасгасан, эдийн засгийн хүндрэлийг даван туулах төлөвөөгөө баталсан, анхны чөлөө туталдааны гэрээг Япон улстай байгуулсан, Мянган сарын сангийн 2 дахь төслийг хэрэгжүүлэхээр болсон, алт олборлтыг нэмэгдүүлэх арга хэмжээ авсан, бензин нефть бүтээгдэхүүнээ санхүүжилтийг шинэ хүч төслөлтөй болгосон, яам агентлагийн зардлыг бууруулах цогц арга хэмжээ авсан, хайгуулын үйл ажиллагааг сэргээсэн, шинэ нэгдсэн эмнэлэг байгуулах шийдвэр гаргасан, шинээр 93 сургуулийн барилга барих, хөрөнгө, Эрдэнэт овоотын төмөр замыг барих асуудлыг шийдвэрлсэн, тэтгэвэр тэтгэмжийг нэмсэн, төрийн өндөр албан тушаалтнуудын төрийн өмчийн компаниудыг удирдлагаас холдуулсан, аялал жуулчлалын дэлхийн хамгийн том үзэсгэлэн Берлинд зохион байгуулсан гэд тоочоод байвал 40 том ажлыг 100 хоногт амжуулж гүйцэтгэлээ. Шийдсэн асуудал хийсэн ажил баггүй байна, шийдэх асуудал хийх ажилч мөн түүнээс их байна. Одоо бид юу хийх вэ? Үргэлжлүүлээд жагсах уу, ус төрчих үү, засгаараа оролдох уу, их хурлаа тараах уу? Бид 3 жил хангалттай ус төрчлөө. Ууд урхаан түүхэн эдийн үн үргэлж тэнгэр татах юм шиг одорч, багахан одолтой ташуурч, дэлхийгээс тустай харь гарагт орших юм шиг туйлширч, хоол болохгүй хоосон улс төрдөө хүлээллээ. Орилсон хашгирснараа, жагссан тэмцснээр, огцруулснараа бол аль хэдийн хөгжчих байлаа. Одоо эргэн тойрноо нэг анзаарцгаая. Болохгүй байна, бүтэхгүй байна гэж байгаагаас биш, болохыг бүтээе гэж байгаа хүн хэд байна вэ? Босыг жагсыг их чанга дуутай хэдэн хүн босхыг ажлыг гэж ядаж, шивнэж чадаж байна уу? Америк долларын ханш 2000-аас холд авахыг, монголчуудын цалин орлого Монгол төгрөг хэрхэн үнгүүтхийг хоорондоо хэрэлдээд харьцуулах хүсэл сонирхол бас алгаа. Хүмүүсийн зовлонгоор наадагчдын хэсэгэн зуурын хүндрэлээр улс төр хийгчдийн эх орныхоо нэрээр эх орноо баллагчдын хэрэглийг төвчд сух төвчээр алдагдлаа. Хаваржингаал гэж хуучин ярьдаг байлаа. Одоо бүр өвлжөнгөө жагслаа, өсслөө. Жагсаад өсөөд асуудал шийдэгдэг, ажил бүтдэг, улс орон хөгждөг бол хөгжөхөөрөө нэг босон баг өстой. Одоо болцгоё. Их улс төр биш, их ажиллаа хийцгээе. Хэн нэгэн эсвэл хэсэг бүлэг нь шийдвэрээ гаргах цаг иржээ. Монгол улсын гүйцэтгэх засаглалын тэргүүн ерөнхий сайдын хувьд хэцүү ч гэсэн улс оронд хэрэгтэй шийдвэрүүдийг гаргах түүхэн хариуцлага бас улам ихээр ухамсарлаж байна. Шийдлийн ив үеийн засгийн газар эвлэж бүрдэн ажиллаж эхэлсэн эхний 100 хоногийн хугацаанд өдөржин шөнжин зүтгэсэн их ажлын үр дүнгээ гаргаж сүүлийн 3 жил гатсан оюу толгойн далд уурхаан бүтээн байгуулалтыг эхлүүлэх, сүүлийн 6 жилийн хугацаанд гатсан 5 толгойг дэлхийн хэмжээний уурхай болгох шийдвэрүүдийг хэрхэн эцэслэн гаргахыг та бүхэн мэдээж хүсэн хүлээж байгаа. Оюу толгойн далд уурхаан их ажлыг эхлүүлэх хэлцээг урт удаан хугацаанд бид хийж явууллаа. Маргаантай байсан үндсэн асуудлуудаараа хоёр тал зарчмын үндсэн тохиролцоонд хүрч чадлаа. Хоёр тал холбогдох дотоод шат дамжлын асуудлуудаа дуусгаад үр дүнгээ ойрын өдрүүдэд олон улсад албан ёсоор зарлах болно гэдгээ би өнөөдөр та бүхэнд сонирдуулж байна. Оюу толгойн далд уурхаан ажлыг эхлүүлэх түүхэн шийдвэрийг гаргаснаар дэлхийн хамгийн том 14 банк 4.2 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалтыг Монгол улсад оруулах үе таалгыг нээж өгч байна. Энэ бол зөвхөн оюу толгой компани төдийгүй Монголын хэдэн зуун аж ахуй нэгж эх орондоо өрнөх энэ их бүтээн байгуулалтад ханцуу шамлан оролцсон ашиг орлогоо нэмэх шинэ боломж, шинэ замыг нээж өгөх юм а. Өнөөдөр 5 толгойн төслийн хэлэлцээр хамгийн төгсгөлийн шатантай ороод дуусч байна. Хоёр тал үндсэн зарчмын шийдлүүдтэй бас хүрч чадлаа. Дараагийн засгийн газрын хуралдаанаар зохих шийдвэрүүдээ гаргаж 5 толгой төслөө албан ёсоор зарлан эхлүүлэх боломжтой боллоо. 5 толгой төслийн их бүтээн байгуулалт яриа маргаан биш бодит ажил болж эхэлснээр бүтэн 6 жил гаруй цаасан дээр байсан төмөр зам хөрсөн дээрээ баригдаж дуснаа. Төсөв зөвхөн энэ жил 200 гаруй сая долларын урьдчилгаа оруулна. Төмөр замд оруулсан 300 гаруй сая доллароо эргүүлэн олж авнаа. Хүмүүсийн хамгийн их асуудаг 1072 ширхэг хувьцааны талаар зориуд тусгаалan хэлье.
Хэрвээ улсын их хурл хилцэн зөвшөөрөл хувьцаа эзэмшиж байгаа 1,800,000 хүний ногдлол шигт зөвхөн энэ жил ихэд урьдчилгаа мөгнөөс хүн бүрт 100,000 төгрөгийг тусгай санд хуваарлах боломж байна. Цаашид 1072 хувьцааны үн цэнийг дээшлүүлэх зорилгоо Эрдэнэс 5 толгой компанийн хувьцааг Эрдэнэтийн 51%, оюу толгойн 34% багтдаг Эрдэнэс Монгол компанийн хувьцаа руу шат ахиулан хувиргах асуудлыг бид судлан шийдэх боломжтой гэж үзэж байна. Шууд хэлье. Хоёр том төслөө хөдөлгөж байж л араас нь залгах бусад хөрөнгө оруулалт орж ирж байж л $80 ханш буурнаа. Хааны хөрөгтөө Монгол төгрөг чангарнаа. Монгол улс хүндрэлээс гарах үүс нэгдэнэ. Монголчуудын ахуй амьдрал дээшлэнэ. Хоосон улс төрөө одоо орхицгоё. Бодлоготой, зоригтой шийдэж, бодиттой бүтээлч ажиллацгаая. Ерөнхий сайдын хувьд улс орныхоо хөгжил сэтгэлийн төлөө гаргах ёстой шийдвэрээ гаргах ёстой цаг хугацаанд нь инхүү гаргаж байна. Энэ шийдвэрүүдийн хянч хариуцлагыг Монгол төмнийхөө өмнө, түүхийн өмнө цаг хугацааны өмнө би бүрэн хүлээх болно. Хүнд бөгөөд онц чухал шийдвэрүүд гаргахын өмнө том бүтээн байгуулалтуудын төслийг хөдөлгөх үүргийг иргэд та бүхнээсээ миний би мессежээр хүлээн авсан билээ. Нэгдүгээр замаар л яваа гэдгийг та бүхэн ч олуула тов тодорхой хэлсэн. Олонхын санд үндэслэн та бүхний захиа даатгаврыг ерөнхий сайдын хувьд биелүүллээ. Одоо ханцуу шамдлан ажиллах цаг хугацаа ирлээ. Хугацаагүй цэргийн албанд мордуулчихсан юм шиг хичнээн олон төсөл ажил хичнээн олон жилээр саатваа. Алдагдсан боломжийн өртөг ихээ. Аваагүй цалин, олоогүй ашиг, бариагүй цэцэрлэг, тавиагүй зам, ахин ирэхгүй цаг өдрүүд, хүрээгүй хөгжил, биелээгүй мөрөөдөл. Зүгээр мөрөөрөө явж байгаа төсөл ажлыг зогсоох, гацаах, нураахад зарцуулж байгаа тэр их уур унтуу, эрч хүч, цаг зав, хөрөнгө мөнгөө өөрийнхөө бүтээх босгох, байгуулах шинэ өөр ажилд өөр төсөл зарцуулаач гэж уриалж байна. Нураах биш бүтээх, хаах биш нээх, гацаах биш хөдөлгөх, ажил хийгээвэл засгийн газар харин боломжоор туслаад өгье. Сая 500,000 хавтгай дөрвөн километр өргөн удам нутагт маань хэрүүл тэмцэл хийгээд байхааргүй хангалттай орон зай, өвөг дээцээс үлдээсэн өв баялаг, хичээл зүтгэлтэй хүнд бол бөөн боломж нь байна. Зөвхөн хоёр том төслөө хөдөлгөн шийдснээр өргөс авсан мэт өнөөгийн хүндрэл өтөр түргэн мэдээж арилахгүй. Гэхдээ хөгжиг дэвших том боломжоо бид бүхэн нээлээ. Гацаа арилж хөдөлгөөн эхэлж байна. Хичээх зүтгэх үлдлээ. Ухардаг буцдаг араанд биш, дэвшиж урагшилдаг араандаа залгаж, бусад олон төслүүдэд хөдөлгөн хурдаа авах үүрэг даалгавар бидэнд одоо ногдлоо. Одоо залгуулад олдоо нураах биш, бусад олон том төслүүдэд урагшлуулах шаардлагатай байна. Хоёр толгой хөдлөх боллоо. Одоо Монгол толгойч улам ухаалаг ажиллах цаг ирлээ. Монгол ахын төсөө. Хууль тогтоох дэд байгууллагатаа анх удаа үндэсний эв нэгдлийн эвийг ихэмлсэн их зөвшөлтслийн үедээ бидний ард түмэнтэйгээ хамтран хүрэх ёстой түүхэн шийдвэр бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт юм аа. Сонгодог парламентын засаглалтаа эргэл буцалтгүй орох уу, сум дүүргийн дарга иргэдээсээ шууд сонгох уу, их хурл дан эсвэл давхар танхимтай байх уу, их хурл засгийн газрын гишүүн дан давхар дээлтэй байх уу, хот нийслэлээ заглах уу гэд олон асуудлаа нэг мөр болох ажлаа нийгмээрээ нэг сайн хилццгээе. Энэ хаврын чуулганы хугацаанд бүгдээрээ энэ ажлаа хийж амжицгаая. Улс төрийн намуудаа олон түмний хүсэн хүлээж байгаа эрүүл цэвэр, эрхэм шин чанартай болгох, шинчлэх, намын шинэ хуулийг батлах, намуудын санхүүжилтийг ил тод болгох, сонгуулийн шинэ хуулиа баталж гаргахын төлөө засгийн газар их хурлтай нам эвслийн бүлгүүдтэйгээ хамтран идэвхтэй ажиллана. Популистуудын амаар бол болж бүтээх юм, хэрэгжиж дуусгах юм нэг ч байхгүй. Нэг бол гэрэн монгин, эсвэл төмөр зам нь биш гин, эцэстээ уул, үхэр, булш гэдэл хөгжлийг гацаагч өгсөн энэ цуглуулга улам баяжих шатанда орлоо. Одоо ойрын өдрүүдэд хайгуулын тусгай зөвшөөрлийн санал авахаар 130 санал орон нутагт явуулсан. Зөвхөн 30 зөвшөөрч 100 татгалцсан хариу ирүүлжээ. Дээрх нөхцлүүдээс хараад үзэхэд бидний тогтолцоонд үндсэн буруу байна. Танай нутагт хайгуул хий гэхэд нутгийн уугуул иргэдэд үүнийг дэмжих сонирхол нь үнэхээр алга. Тийм учраас засгийн газар орон нутгийн татврын шинэ тогтолцоог шийдвэрлсэн хуулийн төслийг одоо өргөн барина. Шинэ хуулиар уурхай үйлдвэрлэл явуулсан тохиолдолд ашигт малмлын нөөцийн төлбөрийн 30% орон нутгийн төсвийн татаачийг хасалгүйгээр тухайн нутагт нь үлдээж авах болно. Уурхай үйлдвэрлэл эрхлүүлж байгаа тухайн сум аймаг бусдаас илүү хурдан хөгжин, илүү их мөнгөтэй болно гэсэн үг. Гачууртын ордыг ашиглах хэсгийг Улаанбаатар том тэрэг хөлгөлсөн хүмүүс биш, мандал сумынхан өөрсдөө л шийдэг. Гачууртын ордыг ашиглах хугацааны нөөц ашигласны төлбөрийн 30%, тусгай зөвшөөрлийн төлбөрийн 50%-ийг орон нутагт нь шинэ хуулиар үлдээх болно.
Энэ аргаар зөвхөн тооцоод үзэхэд гацууртын ордыг ашигласнаар 60 гаруй тэрбум төгрөг орон нутагта үлдэх болно. Энэ мөнгөө юунд зарцуулах, ямар хөрөнгө оруулалт хийхээ орон нутг нь ард иргэд нь өөрсдөө мэдгээ. Шин сумаа байгуулах уу, цэцэрлэг сургуулаа барих уу, хүмүүс нь өөрсдөө шийдэг, өөрсдөө хянаг. Иргэд нь өөрсдөө мэддэг, өөрсдөө хяналтаа тавьдаг болсон үед ус даяараа уул, булш, үхэрний хэрүүл хийж суудгаа бид сая л нэг болно. Энд нэг зүйлийг тодорхой хэлье. Ноён уул байгалаас заяасан төрхтөөгөө түүхээс өвлсөн өвтөөгөө хэвээр үлдэнэ. Харин гацууртын ордыг ашиглах болно. Энд төөрч удлах, мушгих гуйлах ямар ч шаардлага байхгүй. Дахин хэлэхэд ноён уул хөндөгдөхгүй, байгаагаараа үлдэнэ, харин гацууртын ордыг ашиглах болно. Миний хөндөх дараагийн нэг том сэдв. Засгийн газрын хийх том ажил бол үн чөлөөлөх асуудал юм а. 24 жилийн өмнө Бямсүрэнгаан засгийн газар Монгол улсын хөгжилд нэг буянтай зүйл хийсэн үнэ. Тариф, бараа бүтээгдэхүүний үнийг чөлөөлсөн явдал юм а. Өнөөдөр бид энэ том үлсийг дуусгаж эцсийн цэгийг хатгах ёстой. Одоогоор эрчим хүч, гурил буудаа, шатхуун шатах тослох материалын гэсэн 3 үн зах зээлийнхээ зарчмаас гажуудан төрийн оролцоотой тодорхойлогдож явсаар байна. Эрчим хүчний үнэ зохиомлоор, хиймлээр байснаар эдийн засаг аж үйлдвэржилтийн хөгжлийг чөлөөлсөөр байна бид. Өнөөдөр бусдад эрчим хүч экспортлоод сууж байхын оронд бусдаас импортлогдсон эрчим хүчээр хамжин дамжин онд дөнгөж орж байна. Өнгөрсөн 2 жилд хүчин чадлыг нэмэгдүүлснийг тооцвол сүүлийн 40 жилд дулааны нэгц цахилгаан станцыг шинээр бид барьж чадсангүй. Гадаа төлөөтэй мөртлөө цайз чанагтаач бусдаас гал гууж байгаа айлыг арчаатай гэж хэлэх үү. Ийм учраас засгийн газар энэ оны 7 дугаар сарын 1-ээс эрчим хүчний үн чөлөөлөх ажлаа эхлэхээ зарлаж байна. Эхний ээлжин системийн алдагдлаа бууруулах, удирдлагын шинэ арга барил нэвтрүүлэх, ухаалаг хэрэглээнд суурилсан шинэ аргачлалаа турших, бэлтгэл ажлаа хийж байна. Айл өрх нийгмийн шаардлагатай давхаргаа хамгаалах зорилгоор энгийн хэрэглээтэй дундаж айлын 150 кВт хэрэглээгээ өнөөгийн хуучин тарифаар харин илүү хэрэглээгээ зах зээлийн зарчмаар төлдөг шинэ журамд шилжинэ. Газар тариалан гурилын үйлдвэрлэлд эрхэлдэг хувийн компаниуд маань өнгөрсөн жилүүдэд нэг талаас хувийн компани шиг нөгөө талаар төрийн өмчийн хэм шиг явж ирлээ. Төрөөс тэмцсэн бодлого урамшуулал, хөнгөлөлт чөлөөлөлт, үнийн бодлого, газар тариалангийн салбарт үр ашгаа өгч өнөөдөр бид хэрэглээгээ 100% өөрсдөө хангах боллоо. Гэвч төрийн байгууллага болон тариалан эрхлэлтийг дэмжих сан бизнест хэд их хутгалдаж, урамшууллын одоогийн тогтолцоо үеэ өнгөрөөж, гурилын үйлдвэрлэл хэрэглээнээс 2.5 дахин их хүчин чадал хүрч тариаланч урд жилүүдээс илүү их ургац хураах боллоо. Зах зээлийн зөв зарчим дээр суурлаагүй өнөөгийн байдал тариаланчдыг тариан талбай дээрээ бус Чингисийн талбай дээр ажиллаа хийхэд хүргээд байна. Энд хүнс үдэ аж ахуйн яам тариаланчид үйлдвэрлэгчдийн саналыг авч сайтар судалсны үндсэн дээр гурил буудаан үнийг энэ жилээс эхлэн бир жуулан зах зээлийн үн дээр тогтсон шин зөв зарчимд нь оруулах нь зүйтэй гэж үзэж байна. Хуучин урамшуулалд олгодог байсан хөрөнгө мөнгө харин нийгмийн хэрэгцээ шаардлага бүхий хэсэг бүлэгт үнийн зөрүүнд нь зарцуулдаг тогтолцоонд шилжих болно. 3 дугаар асуудал болох бензин шатхууны үнийг цаашид үн тогтворжуулах хөтөлбөрөөр бус дэлхийн зах зээлийн өсөлт бууралттай холбоотой дээш доос хэлбэлзэж буудаг тогтолцоонд нь шилжүүлэх цаг нь болсон. Бид эхний ээлжинд үн тогтворжуулах хөтөлбөрөөр зогсоосон. Харин популистуудын намарчин асгаруулсан нулимсны үр дүнд дэлхийд дахин дэр шамдалсан бензин шатхууны үн буух байсны оронд тавьсан татварыг бид нийгмийн зарим халамж цалингийн нэмэгдэлд энэ жилдээ зарцуулахаар болсон билээ. Дэлхийд тэмдэлсэн бензинийг Монголд үнэтэй байлгадаг нь популизм аа. Эдийн засаг хүндхэн байгаач сар шинийн дараахан бид тэтгэврийн нэмэгдлээ шийдсэн. Одоо удахгүй үйлдвэрчний эвлэл ажил олгогчдогоо тохиролцсны дагуу цалингийн нэмэгдлээ бас шийдэх болно. Миний ярих дараагийн багц асуудал бол оюу толгой 5-7 төслүүдийг хөдөлгөж бид хөгжлийн том түвшээгээ мултлаа. Одоо засгийн газрын зүгээс эдийн засгаа тэлэх бусад том төслүүдэд явуулах бүхий л боломжоо шавхаж ажиллах төлөвлөгөөтэй байна. Ийм ч учраас засгийн газар олон жил яригдсан 5 дугаар цахилгаан станц төслийг гацаанаас нь гаргахаар боллоо. Би ерөнхий сайдын хувьд хэлцээ хийж байгаа 2 тал болох засгийн газрын ажлын хэсэг хөрөнгө оруулагч түншлэлийн төлөвлөлтийг дуудаж уулзсан. Бүх яриа хэлцээ бичиг сарсны ажлаа 4 дугаар сард багтаан дуусгахыг 2 талд үүрэг болголоо. Хэрвээ энэ 4 дугаар сартаа багтааж хэлцээгээ дуусгаж амжихгүй бол нэг талаас яам тамгын ажлын хэсгийн гишүүдийг ажлаас нь чөлөөлөх хүртэл хариуцлага тооцсон. Харин нөгөө талаас тохиролцож чадахгүй бол хөрөнгө оруулагч дараагийн түншлэлтэй шинэ хэлцээр эхлүүлнэ гэдгийг хувийн хвшлийнхэнд бас хатуу санууллаа. 2 тал ингэж чадхаа илэрхийлж энэ 5 дугаар цахилгаан станцын бүтээн байгуулалтын ажлыг энэ оны 7 дугаар сард эхлүүлэхээ 2 тал амлалаа.
Эхлэх төгсгөл нь хязээ хэрхэн мэддэггүй ийм олон төслийг энэ мэтчилэнгээр засгийн газар хурдан шийдвэрлэх болно. Засгийн газраас 5 дугаар цахилгаан станцын төслөөс гадна Багнуур, Бөөрөлжүүд, Шивээ овоо, 5 толгойн цахилгаан станцууд, Иг, Ховд гол, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцуудыг барих хөрөнгийг босгох холбогдох шийдвэрүүдийг нь гаргаад байна. Ялангуяа Игийн голын усан цахилгаан станцыг барьж ашиглалтанд оруулснаар эрчим хүч системийнхаа хувьд бүрэн бүрэлдэж ажиллах боломжтой болох юм. Эдгээр төслүүдийг хэрэгжүүлснээр шинээр 6-7 станц зэрэг баригдаж эрчим хүчний импортлогч орноос Монгол улс экспортлогч орн болно. Хүнээс гэрэл гоохгүй хүнд худалдаж ашиг олдог болно гэсэн үг. Дараагийн шинэ асуудал болох дамжуулга шугамын бүтээн байгуулалтад шилжин орох шаардлага өнөөдөр урган гарч байна. Усан болон дулааны шинэ цахилгаан станцуудаар бидний гол бүтээн байгуулалт хязгаарлагдахгүй. Нөөцнөөс шингэн түлш гаргах том төслийн хөрөнгө оруулагч нь шийдэгдлээ. Цементийн эх орныг их тодтолтой дараагийн үйлдвэрүүд энэ зун ашиглалтанд ороход бэлэн болж байна. Энэ жил бид алтны үйлдвэрлэлд тэмцснээр урд өмнөх жилүүдээс илүү гарч 20 тонн алт тушаана. Энэ жил Дорнод болон Баруун Таван аймгийн хатуу хүчтэй замын бүтээн байгуулалтууд үргэлжилнэ. Дээрх чиглэлийн нийт 1602 км-ийн замын тодорхой хэсэг болгоны хөрөнгө оруулагч, ажил гүйцэтгэгч нь тодорхой болсон байгаа. Зөвхөн хатуу ажилтаа зам төдийгүй хэдэн 10 жилээр хийгдээгүй төмөр зам тавих ажлууд энэ жил эхэлнэ. 5 толгой гашуун сугаа чиглэлийн 267 км төмөр зам, Эрдэнэ даваа чиглэлийн 570 км замын бүтээн байгуулалт явагдана. 2011 оноос хойш гацсан шинэ ярмаг 4000 айлын орон сууцны хорооллын бүтээн байгуулалтыг шинээр эхлүүлэх шийдвэрийг засгийн газраас саяхан гаргалаа. Шинэ ярмаг хороолоос гадна Улаанбаатар хотод 7 хорооллын шинэ бүтээн байгуулалт үргэлжилнэ. Газраа эргэлтэнд оруулж суурьшлийн шинэ бүсүүд бий болох ажлаа эрчимжүүлнэ. Орон сууцны ипотекийн 8% зээлийн хөтөлбөрөө энэ жил бид үргэлжлүүлнэ. Бид энэ жил 8% зээлээ зөнгөөр нь орхихгүй. Тэтгэврийн сангийн шинэ зохион байгуулалтыг эхлүүлж, тэтгэврийн сангаа хөрөнгөжүүлэх, нэрийн дансаа хүн бүр дээр жинхэнэ утгаар нь бодиттой ажилуулах, сангийн хөрөнгийг үр ашигтай арвижуулах, 8% моргижийн хөтөлбөртэй холбох чухал ажлуудыг хийх болно. Ипотекийн зээлд 80 м2-аас дээш байр авах хүмүүсээ хамруулах ажлаа мөн энэ жилээс эхэлнэ. Түрээсийн орон сууц хөтөлбөрийг эхлүүлж, зээлэнд хамрагдах боломжгүй иргэдэд түрээсийн байранд амьдрах боломжийг шинээр бий болгоно. Мөн 24 сум нь гараагаа эхэлсэн шинэ сум төвийг бүтээн байгуулах ажлын дараагийн шатны санхүүжилтийг босгох, хамрагдах сумын тоог нэмэх ажлаа хийнэ. Улаанбаатар хотын агаарын бохирдол, тэр дундаа утааны тухай маргаан, шаттдаг-шаттдаггүй утаа, гаргадаггүй түлшний тухай бүх маргаанаа одоо бол зогсоох цаг болсон. Нийслэлийн агаарын бохирдлыг арилгахын тулд эргэл буцалтгүй газны буюу хийн үйлдвэрийг барьж байгуулах ажлаа энэ жил эхлүүлнэ. Утааг хийн хэрэглээл арилгана. Хийн үйлдвэрийг барьж байгуулах, хэрэглэгчдэд хүргэх шугамын хөрөнгө оруулалтыг Хятад улсын хөнгөлөлтөө зээлийн их усрээр хэрэгжүүлэх шийдвэрийг засгийн газар мөн гаргалаа. Мөн хог боловсруулах үйлдвэрийн 2 ч төслийг хэрэгжүүлснээр хогны үйлдвэргүй хот гэдэг тодтоглоос Монгол улс салах болно. Татврын орчныг ойлгомжтой энгийн болгох, олон улсын жишг стандарт нийцүүлэх, татврын хувь хэмжээг бууруулах, буцаан олгох, татврын маргааныг эрүүгийнхээс илүү иргэний журмаар шийддэг болгох 10 илүү багц хуулийн төслүүдийг засгийн газраас их хуралд өргөн барьлаа. Хөрөнгийн биржийг Лондонгийн хөрөнгийн биржийн удирдлага зохион байгуулалтаар шинчлэх, Мяд компанийг дотоод гадаадын холбогдох байгууллагуудтай хамтран шинжилэн зохион байгуулах, иргэний нисхийг бүтэц зохион байгуулалтын шинэ хэлбэрт оруулах, төрийн өмчийн компаниудыг Сингапурын Temasek маягийн загвараар хөгжүүлэх зэрэг ажлуудыг засгийн газар шийдвэрлэнэ. Засгийн газрын гол анхаарлаа хандуулах дараагийн нэг чухал асуудал бол олон улсад стартап гэж нэрлэгдэх шинэ бизнесийг дэмжих, ялангуяа экспортод чиглэсэн үйлдвэр аж ахуйг дэмжих хөтөлбөрийг хэрэгжүүлэх асуудал байх болно. Сайн мэдээ, сайхан бүтээл жишээ зөндөө байна. Төдөн ям захиралтай Монгол гутал үйлдвэр өнөөдөр Голланд улсад өөрийн үйлдвэрийн 3000 гутлыг нийлүүлэх дэргээг хийсэн байна. Гэхдээ төдөн ям захирал энэ захиалгыг биелүүлэхийн тулд урсгал зардлын санхүүжилт хэрэгтэй байгааг төрөөс бодлогоор дэмжинэ гэсэн үг. Гаднаас доллар олж ирж байгаа гадны зах зээлд Монгол бараа гаргаж байгаа ийм үйлдвэр аж ахуй нэгжийг аж үйлдвэрийн яамнаас тусгаасан хөтөлбөрөөр дэмжих болно. Эхний ээлжинд ноолуур аль ширээ оруулан бусад шин санаачлагыг дэмжих маягаар экспортоос тэрбум доллар босгох тодорхой зорилтыг дэвшүүлэн ажиллах нь илүү үр дүнтэй гэж үзэж байна. Энэ 4-5 дугаар саруудад ерөнхий сайдын хувьд гадаадын хөрөнгө оруулагчдыг татах зорилго